За энэ төслийн 58 дугаар зүйлийн 58-ын 4-р залтыг бол ерөнхийдөө дэмжиж байгаа. А гэхдээ өнөөдөр хөдөө орон нутагт ялангуяа манай Завхан аймаг шиг олон 24 сумтай алслагдсан газар нутагтай ийм сумдын хувьд бол яг хөдөө сумдын баг дээр бол энэ хэрэгжих одоо нөхцөл нь бол 24 оноос эхлээд мөрдсөн ч гэсэн учир дутагдaltaй байгаа маа. Ер нь бол орон нутгийн иргэдээс тавьж байгаа хүсэлт бол багийн засаг дарга өөрсдөө сонгодог байя. Энэ орон нутагт улс төржилт гэдэг бол одоо хэр хэмжээнээсээ хитрээд ард түмнийг бол туйлдуулж байгаа ийм одоо хэцүү ийм цаг үе байна гэдгийг бид чарж байгаа иргэд чилж байгаа. А тэгэхээр дээд боловсралтай хүн багийн засаг дарга болно, багийн засаг дарга болно гэд ингээд тавиад өгчхөөр 24 он гэхэд дөнгөж сургууль төгссөн 22 3-та хүүхэд очиод багийн засаг дарга хийх юм уу? Багийн засаг дарга, сумын засаг дарга, аймгийн засаг дарга гэдэг бол боловсралоос гадна ард түмнийхээ амьдралыг мэддэг, хүний амьдралын жаргал зовлонг мэддэг, орон нутгаа өөдөн татаж чаддаг, хүний төлөө сэтгэлтэй ийм хүмүүс байх хэрэгтэй юм аа. Тэм учраас энэ засаг дарга нарыг энэ томилох энэ зүйл заалт дээр бас бид нар илүү их анхаарах шаардлагатай. Ялангуяа энэ багийн засаг дарга дээр бас ямар нэгэн ажилласан жил юм уу босго тавьж өгөхтэй юм болов уу? Ийм саналтай байна. Тэгээ дараа дараагийн хилцүүлэг дээр энийг бас анхаарна гэж бодож байна.